За, hi guys. Даягийн үнэн түүх part 2 орох гэж байна, guys. За, Даягийн үнэн түүх. За, манай хоёр найз чинь ингээл нэг данаар ингээл явж ил хаа, за, ярээр уншилж. Сайн уу, анда, юу байна да? Сонин сайхан, сонин сайхан байхгүй. Чамаар сонин сайхан юу байна да? Манай юу, манай юу байхгүй, чамд хоол гоё юу? Биш, надад хоол байгаа байгаа. За, манай хуунастай анда. Тэгэлгүй яах вэ? Мугас найзтай хуваалгүй яах вэ? За, баярлалаа. Та ингэ сандаа чи жигминээс шүү. Би мэдээд тийм л та. Okay. За, okay. Тэгээ чиний хоол чи хаана байгаа юм бэ, анда? Ямар хоол хийсэн? Хэн хоол идэгсэн? Хоол уу? Амар хөөрхөн заяа, миний ард байгаа. Энэ сая юу ч хөө? Энэ хатууч чи яриад байгаа юм. За, манайхаа, манай хамгийн анхны спонсор үнээр гал газар байлаа заяа. За, нэг би ингээ нэг өдөр гэртээ байж сахгүй гэсэн чинь нэг миний хүн санаа харагдал. Овт загварын нэг яаж юм цамцлах вэ гэж байжсэн чинь ийм газар байна. Тэгэл шууд гуяа алгадаал залгаал ярьж байгаа юм чинь байна уу, би нэгийг худалдаж авъя гэж. За, би та нарт холбогдох утсын дугаарыг хэлж өгье заяа, guys. За guys, 95 91 45 91. Йоо, тэгээ ам guys, энэ тасархай юм зүгээр 45 мянга бодоо үзэлтэй.